та хувийн мэдээллээ онлайн орчинд хамгаалж чаддаг уу? Дижитал хэрэглээ бүхий салбарт шинчлэг авчирч, бид нар заавал салбар дээр биеэр очихгүйгээр гар утсаар үйлчлэг авах боломжтой болсон. Гэсэн хэдий ч мэдээллийн аюулгүй байдлаа өөрсдөө хангах шаардлагатай тул танд дараах зөвлөгөөнүүдийг хүргэж байна. Хэрвээ хий нэг нь танд утсандаа ирсэн дөрвөн орондоо кодыг чатаар явуулаад өгөөч гэвэл та бүр хизээч явуулж болохгүй шүү. Учир нь уг дөрвөн орондоо код гэдэг бол таны юнитэл ап болон бусад чухал ап руу нэвтрэх нууц өг болж, аль эсвэл таны гүйлгийг баталгаажуулдаг код болдог учраас та хизээч бустай хуваалцах болохгүй. Иймээс та өөрийн мэдээллийн аюулгүй байдлаа өөрөө хангаарай. Мөн юнитэл апаар үйлчлэх авахдаа та заавал өөрийн имейл хаягаа баталгаажуулаарай. Тэгвэл хэрэв та бусад хүний имейл хаягийг оруулах юм бол тэдгээр хүмүүс таны хувийн мэдээлэл болон юнитэлийн үйлчлэгийг авах итгэвчлэлтэй холбоотой код очдог учраас та анхаараарай.